Улс төрийн намын бүтэц зохион байгуулалтын хөгжил сэдвтэй бүтээлд улс төрийн нам үүсэн бүрэлдэх үйл явцаас эхлээд бүтэц зохион байгуулалтыг шинжлэх ухаанчаар судалснаа багтаасан байна. Түүнчлэн өнөөдрийн Монгол улсад явж байгаа намын бүтцийг олон улстай харьцуулан судалснаараа онцлогтой болжээ. Би олон жилийн судалгааныхаа үр дүнг нэгтгэж өнөөдөр номоо гаргалаа. Өнөөдөр улс төрийн намын тухай хууль улсын хурал дээр хэлцэж байна тийм ээ. Тэгээд энэ улс төрийн намын тухай хууль шинжсэн найруулга дээр энэ улс төрийн намуудын цаашдын хөгжлийн асуудал дээр нэлээд сайн зохицуултууд орох хэвээр. Тэгээ энэ зохицуулт дотор бол энэ намын бүтэц зохион байгуулалт. Намын бүтэц зохион байгуулалт гэдэг бол өөрөө намын хөгжлийн хэм маяг л аахгүй тий. Яаж цаашаа одоо манай улс төрийн намууд зөв хөгжлийн хэм маягийг олж хөгжих вэ гэдэг асуудал бол одоо бидний өмнө асуултын тэмдэгтэй байна шүү дээ тийм ээ. Нам өөрөө болохгүй өгөхгүй байх юм бол улс төрийн үйл ажиллагаа бол мэдээж яг бас л тоглолтод эхэлнэ гэсэн. Улс төрийн үйл ажиллагаа тоглолтод бүх төвшөнд эдийн засаг, нийгэм, эдийн засгийн хөгжил, тэгэхээр шатрыг бас гэн маш олон зүйлүүд тоглолтож эхэлдэг. Иймэрхүү байдлаас үүдэл улс орнууд ч надад тогтворгүй байдал бий болох, эдийн засгийн хөгжил өр ашигтай байдлууд буурах гэх мэт маш олон үзэгдэл болж идэх зүйл. Дэлхийн тариа захимжиж байгаа өнөө цагт улс төрийн намуудад ч цахим нам болон төлөвшөж байна. Нэгүгээр хэлбэл намын хатуу гишүүнчлэл нам дүүсдэг олон асуудлыг цахимд шилжснээр хэрхэн шийдэх боломжтойгч энэхүү бүтээлд тусгажээ.